За үзэгчдээ дараагийн 2 багийн тулаанаар иргэн уулзж байгаа да цаатай байна. За энэ удаагийн энэ матчын 2 багаар CSL Gaming баг Gamet гэсэн 2 баг маань best of 1-ээр хоорондоо таарч тоглох нэ. За үзэгчдээ дахин өдрийн мэндийг хүргэе. За CSGO ProSeries тэмцээн маань Lofk Entertainment Center-ийн social media хаягуудаар үзэгч та бүхэндээ хүрж байгааг дуулахад таатай байна. За, хоёр багуудын тоглолт эхлэхийн өмнө манай poster дээр social media хаягууд маань барьсан байгаа. За, Facebook-ээр үзэхийг хүсвэл та бүхэн Lofk-ийн RPS-ны page-ээр стримийн маань тэмцээн явж байгаа. За илүү дуу дүрсний өндөр чанартай үзье гэж бодож байгаа хүсэж байгаа хүмүүс маань YouTube сувгаар The Love Game Center хаягаар үзэж болно. За мөн Twitch дээр бас давхар стрим маань явж байгаа. Twitch дээр The Love Game Center гэсэн channel хаягаар тэмцээний маань стрим давхар цацагдж байгаа. За ингээи 3 сувгаар өнөөдрийн тэмцээн маань давхар цацагдж байна. За 2 баг мэдээж warm up буюу бие халаалтанд орсон тоглож байгаа. За үзэгчтэй энэ тэмцээнүүдэд олоолаа, найз нөхдөрөө маш олоолаа үзхийг хүсэж байвал channel social media сувгуудын маань бас найз нөхдөдөө хэл дуулгаараа төмөнд түгэж маш олоолаа үзхийг muse mini би өрөөлж байна. За хоёр баг ерөнхийдөө ready гэд хутгныхаа раундыг эхлэх гэж явах шиг байна да. Өнөөдрийн хувьд бол 64 багийн тоглолтууд best of 1 форматаар үргэлжилж явагдаж байгаа. За хутганы раунд явах нь. За энэ шууд их яваад хэлчих шиг боллоо. Хутга гэж байна. За рес хийлээ. За хутга хутганы раунд яваад талаа үзэж явах шиг байна. За CSL Gaming багаас Togo, Biko, Godzilla, Farten, Raptor гэсэн таван тоглогч CSL Gaming багийг төлөөлж байна. За шууд явъя гэж явах шиг байна. Хутга хийхгүй болж таарлаа хоёр баг. City Class Games багийнхан Lars, Kazuke, Ziggler, Resulti, Marcus гэсэн таван тоглогч. За энэ Beru орч ирлээ. City дэгүн байгаа. Сайтын нэг Lars унсан. Rutek маш урт ирж байна. Coffee. Marcus унлаа. За бананагийн нэг тоглогч унсан. Бүстэлсэн. Ziggler нёгийг унгалаа. Nice shot. Godzilla унсан. Оо, за Ziggler. Би алалтан дээр маш сайн буудалт үзүүлж байсан. On fire байгаа юм байна да. Ziggler Kazuki 2-2 kill clash нэг kill хийснээр гарбууны echo round-ыг CSL Gaming Bug City Class авлаа. За тэмцээний маань ерөнхий зохион байгуулагчаар Монголын Electro Sport спортын холбоо, за хамтрын зохион байгуулагчаар Love Gaming Center маань ажиллаж байгаа. За тэмцээнүүдийн маань шууд тоглолтууд уучнаар 19-ийн үйлчлэгийн төв буюу Lofk-ийн салбар дээр бүх багууд энд ирж хөрөлдөж тоглож байгаа. Маш уур амьсгал халуухан зааланд бол маш гоё халуун уур амьсгалтай тэмцээнүүд маань тоглолтууд маань ерөөхдөө өрнөж байгаа. За энэ Ziggler бүсний дээр үсээр гаргаж тайминг нь уг нь таараагүй. Гэхдээ spray controller маш сайн хийснээр Raptor-ыг унгаагаад авсан. Цаанаас нь Mides Togo буудаад унгаач чадсангүй Ziggler ямар ч гэсэн 16% HP-тэй улаасан. За Boiler-ос энэ Godzilla Retro Pick ийг харсан лонгод 4 дигл games багаас гарч байгаа юм байна. Элсиг нэг таг. Бико. Ана 25 хэсэн байна уу? 25. Окей, гомна давлаа. Айснес дахиад
Ik heb chatten go bitcoin. Die gaan rassen. Da kan niet er al B toegelaten. Bam, dit de aantal de apparten door ga. Ziet ik eens hoe er toegelaten. Hoe er komen gaat afsen. Oh nice shot. Ik heb nog headshot. Ze hoe headshot B zat clear. De bomb shot beruwe goed zeg. Ze gaan ziet ik eens rustig. Ирсэн, за ситэдийн нэг тоглогч, за хоёлоо олж авч байна. Бико! Маш гоё диглий хоёр шот. За яаж та хүн кросс хийндээ? Смок واخгүй. Нейтэн дээр гарч ирээд буудсан боловч унгаад чадсангүй. Резолти хоёлынгийн унгаалснаар. CSL Gaming Bug. Хоёр дахь раундынхаа ялтыг дахин байгууллаа. За Gaming Bug. Маш гоё тоглолтыг Бико үзүүлээд авлаа. Диглийн гахалтай хоёр шот. За үзэгчдийн social media сугуудаараа share follow хийгээд маш олон хүнд үгээгээд өгөөрэй гэж Muse миний бид хүсэж байна. За шууд buy орж ирсэн full buy. За headshot-ийн ард банзны ард нэг тоглогч. За гараа авчлаа. Marcus үс юм байна. За mid дээр Aug-тай resulty. Миди контролцсон. Апсар нэг урагшиж байна. Урдаа нэг флаш. За барил эзэлсэн. Нуглаан тэг тоглогч байгаа. Бартон резултыг унгасан. За трэорийнхэн ерөнхийдөө тавуула. Мид контролтой байна. За банана бол нэг тоглогч бүр шахацсан байгаа. Пико эргээд мид рүү орсон. Ja, banana der in der Ziegler. Hast du das Farten shot und rassen. Der B-Side clear. Bomb und Boiler der Rundschla. Kazuki. Boiler und unten der. Bomb und rassen. Der heute lassen hier steht, wo ich hier steht. Der und. Der Schartla. Gap der Smoke ist leer. Der Bomb war am Schurzen. Arassen Harren. Nick Headshot. Farten und Zinn. Ja, Togo-гийн mind play харцгаая. Flowers opaad Togo-г midlane mid-д унгаснаар. CSL Gaming Bug 3 дахь раундынхаа ялтыг байгууллаа. Tony Herzog 3 тэг. Асай маш ойрхон раунд байлаа да Games Bug-ийн зүгээс. За та бүхэн 19 үйлчлэгний төвдөө ойрхон бол тэмцээний бичлэгүүдийг лайв стримүүдийг шууд ирээд тэмцээний тоглогчдын оролцож байгаа тоглогчдын халуун уур амьсгалтай хамт энэ орчныг мэдэрч болно. За резулти Godzilla-г унгааж байна. За бүүстэн дээр тог шидсэн. Хачаат нэг тоглогч. За чөөгөө дигэлтэй. Зиглер онсонгөө. За дагаад нэг смок хийсэн пикот ин дигэлтэй. Kazuki-г унгааж байгаа харагдаж байна. За мэд дээр энэ шахаад барьлын нөхөр Marcus AVM-т өрөөд ирсэн 4-3. Оо, за shot алдчихлаа. Хоёр дахь онсон. За дахиад Raptor дигэлтэй. Marcus Panda Botsnar. CSL Gaming 4-р раунда. Авлаа. Нэт модыг давуулж шилгэн банана пүшилсэн. Нэг тоглогч шилсэн дээр унсан. Ахаа ситигийн эс байгаа. За ситигийн эс төг орж ирэв. Шууд хэчүүлээд унгаацсан. Ритекийн дээр ситигээс нь резолти өгн ороод ирсэн. Гэптэй смок. А чатсан го. Казуке. Констракшнер кофен руу ороод ирсэн. Нэг үсрээд ороод ирлээ. Бик унсан. Эсийн авч байна. 4-2. Godzilla M4-оор 2 headshot. Тэгээд Games Bug-ийн раундыг
Авлаа тооны хайрцаа 4-1 болж байна. За энэ раундыг одоо Games багийнхан маань авчих юм бол дараагийн раунд дээр CSL Gaming баг бүтэн full echo хийх учиртай. За өнөөдөр бол бүх багууд маань best of 1 журмаар тоглоод үүнээс шилдэг 16 баг нь шалгалж үлдэх учиртай байгаа. За эхний best of 1-ийн сүүлийн матчууд бол одоо 19 үйлчлэгээний Love Gaming Center дээр болоод өнгөрч байгаа. Үүний дараагаар 16 баг маань дахин best of 1 тоглож шилдэг 16-аа шалгаруулна 32 баг маань. The Raptor and Modin дээрээс гарч ирсэн Зиглерийг унгаачлаа. За сайтн дээр Казуки ганцаараа. За ерөөхдөө мдээгүй байгаа. Чадгсан. Prefire, төгөөгийн Prefire маш гоё орж ирснээр Казуки онж байна. За 5-2 ахиад Маркус Resulty 2 сэвлэх баг. 5-2 болсон. Дараагийн раунд 3 тоглогч нь мөнгөгүй. Хоёр баг маань хоорондоо бас гал гарсан маш ойрхон тоглолтуудыг өрнүүлж байна. За өмнөх раундын өмнөх матчын тоглолт маань техникийн саатал гараад яг тоглолтын тэмцээний тоглолтын маань сүүлийн мөч бас стрим нь цацагдж чаддаагүй байгаа. За нисдэг хутаг баг ялтыг авсан байгаа. За resultant мэдээд снайпертаа бугаас эвлээд харж байна. За Games багийнхан 2 дахь раунда авлаа 4-2. За 3 тоглогч шууд USB-тэйгээ гарч байгаа маань Echo хэлсэн. За Resulty Optane тулсан. Chromatic тоглогч. Ziggler гарбуутай байгаа. 2 буу 1-1-ээрээ 2 сайтн дээр хуваагдчихсан юм байна. 6 номертой Togo. Банана шахаад ороод ирлээ. Эсэж чекэлж байна. За FT-хэн гарахгүй лээс байгаа. Godzilla цан Kazuke-г унгасан зүргүрлээд Clark Godzilla-г унгаалаа. Raptor эсрүү нэг хүн усрээд оруулчлаа да. За энэ дээ танаас хэлсээс бодож байгаа юм ямар амар бодож байна. USB-гээр 2 headshot Raptor 16 HP-тэй. За B тоглох нь Togo and City Smokerson. За уртаа өөртөө flash Double pick Resulty Opto. За шууд City гарчлаа. Нэг унгаацсан Raptor. Шууд бомба тавьсан. Хоёртоо туулан зэрэг. Нэг унгаацсан. За гарпуугаар Ziggler Togo-г унгаагаад давлаа. Raptor ганцаараа 1-1 шиг 2 clutch 16 HP-тэй. Тэр орнд бананагаас бүрний тоглогч шахаа сайт руу ороод ирсэн. Nice shot. За хоёр тоглогч одоо mind game гарна. Аа, яриа амтсангүүтээ. Сайн one tap орсон бол маш гоё клатчийг үзүүлэх байлаа Raptor. Ziggler гиснэр маш гоё MVP тоглолтыг энэ раундд үзүүлж CSL Gaming баг 5-2 хайцаатай тоглолтыг эргээд 3 раундын зөрүүтэй болгоод авлаа. Тэмцээний маань стримийн нэг давуу тал бол 3 social media суугаар зэрэг засагдж байгаа. Twitch TV, YouTube, Facebook гэсэн хуудсуудаар та бүхэн өөрсдийнхөө боломжит нөхцөл байдлаар интернетийн хуц хүчин чадал чанараас шалтгаалаад аль ч дуртай суугаараа тэмцээнийхээ лайв стримийг найз нөхцөдөө маш олоолаа хамт олноороо үзэн сонирхож болно. За Facebook дээр The Love гэсэн албан ёсны пэйж хаягаар, за YouTube дээр The Love Game Center гэсэн хаягаар, за Twitch дээр The Love Game Center гэсэн хаягуудаар тусдас 3 газар зэрэг стрим маань зацуулж байгаа. За энэ бүхэн дээр байсан Clars тайцсан. Godzilla. За ямар ч юм унгаасан. Гэхдээ Trade дээр Clars зүйлээд унгаачлаа. 4-3.
Бикок резолти опор банаа дунгаарч байна. Одоо бомба авах гэж гарна. Хам бодож юм да. Бодож чадсангүй Raptor. Бомба аваад мэт рүү гарсан нэг тоглогч шууд нгалаа. Та өөрөө смок авсан мэт рүүгээ гарах нь мэд дээр нь тоглогч барай суулж байгаа. Маркус Апа Раптрийг унгааснаар 6-2 болж байна тооны харьцаа. За банана фаст шахад ороод ирлээ. Годзилла нёгийг унгасан. Зиглер хэджот нёгийг унгасан. 4-4. Ахаад нэг бомб унсан. Raptor пикч гарч ирсэн унсан. Бико! За Бико барин дойлоо. Дефолт молли орж ирсэн. Ташн дээр Кларс гарч ирээд унсан. Маркус эстэй. 1-1. Төгөө Казукаг унгааснаар Games Bag 3 дахь раундаа авлаа. За маш хурдөр attack орж ирээд гал гарсан тоглолтууд shot өрнөд дуусчлаа саний раунд. За энэ нэг хүлээсэнгүү маш гоё тоглолт гарлаа. За энэ тоглолтод зэрэгцээд маш олон багийн тоглолт бас зэрэг 19 лав центр дээр маань явагдаж байгаа. За тэмцээнийг яг газар дээрээс нь шууд үзгийг хүсэж байгаа үзэгчд байх юм бол лав 19 центр гейм центр дээр ирж тоглолтынхоо шууд дамжуултыг энд тоглож байгаа баг тамирчтайгаа зэрэг үзэх хамт үзэх энэ хайп халуун орчныг бас хамтдаа мэдрэх боломжтой юм. Godzilla тэнд резолтыг унгаагаад авч байна. Казуке гарпуутай энд буу авахгүй. За буугаа авцгаа. Raptor барьцсан байгаа. За гарч ирээд унсан. Маркусас унлаа. 1-3 үлдлээ. Кларсен. Эвэмт. Метро флаш бомба авлаа. За сайн форс бай раунд үсэн. Бүгд гарбуу. Хэлмет кевлер те. Бүр сейф тоглож байгаа юм байна. Тэгээ сайт руу. Уруулаа өрөөд ирлээ. City smoke болсон. Төгө. City control аваад үлдсэн. За мэдээж. Flashman. А Kevlar helmet. Sniper bolt-ага сейвлэх бах. За бас utility-нууд байгаа юм байна. Нэг nade, хоёр flash та. Дараагийн раундын дээр баг. А нэг smoke гараа аваад full bite гараад ирнэ мөнгөгүй дэж. За багийнхан дөрөв тоглогч харин Horsepay их нөө эко явах нь дараагийн раунд орох full эко орох болов уу гэж бол бодож байна. Spartan Raptor 2 ч шалгаа чеклэд явсан. SIT clear хийж байна. За тэгэхээр Muse тайлбарлагч миний би үзэгчдээсээ маш олоолаа. Энэ халуун хоц хайп орчныг мэдрээсэ гэж үсэж урайлж. За 19-ийн гейм лоф центр дээр ирээрэ гэж урайлж байна. За боломжгүй бол сошиал медиа сувгууд, гурван сувгуудаар тэмцээний шууд дамжуултыг үзэх боломжтой. За энэ дэр мэдрүү шууд Маркус Биког унгаац Raptor энэ дэр бойлер үүд дээр шууд хөрөөд ирлээ. Шорт дээр нэг тоглогч дээрийн дор байгаа. Эвний дор байгаа. Зиглер барьсан байгаа. Таа. Давгасан. Трейлер Godzilla. Гараад авлаа. Донг руугаа гарахын коннектор хийцгүү. 3-3. A site-н дээр 2. А сайтны өнөг унгасан. Казукенд USB-тэй гарч иж пикэл чадахгүй байна. Гарсан. Шууд унлаа.
Маркус дахиад снайпера сэвлэх баг. А номын санд нэг толгоч, тоглогч маш ойрхон хүрээд ирсэн. Бага скопл бол ер нь баригдан да. Эй, тайминг таарсангүй. Thanks нэр. A games багийнхан 5 дахь раундаа авчийн тоглолтын тооны хайрцаа улам ойртлоо. Раундын зөрөө ердөө 1. Boys, macro spray drain. And long there. Flash out raptor гарах нь тэгэлсэн. Басука алдчихлаа. Я бустен дээрэнд годзилаг харах боломжтой. Төвөө харсан, унгаасан. Оо, тэн годзила ямар гой будч. Хоёр тоглогч унгаагаад бас Fortnite цаана унж байна. The B-side clear 3-2 үлдсэн. Lars хөлийн чимээ алдсан. Хөл алдсан. Raptor барьсан байгаа. Унгасан. Result. Result унснаар. Games багийнхан 6 раундыг авлаа. За 4 раундын streak-тэй явж байгаа юм байна. Дараасан 4 раунд авцсан. За ахиад CSL Gaming багийнхаа одоо багаараа. Echo гэж ах шиг байна. За 4-3 дийг л 5-7 гарлаа. Тэхэн гарбуутай. Раунд явах нь. А модын дээр 2 тоглогч шатаад авсан. Клаар сунсан. Дахиад цаанаас нь Маркус. Энэ нь бол бэст так. Гэж илээ хэджот орсон шууд унтсан. Төгө, result-ыг унгалаа. За дээр Консуке, Raptor-тай тушаад болно. Long-ыг smoke-лод Raptor цаашаа shot уу гарна. Яа, хашир байна. Нилээ хашир орж ирлээ. Marcus USB-тэй. За ганц буу унгах гэж л үзэх бах та. Одоо бол хоёр тоглогч, City-гийн хоёр тоглогч маань аль болох буу унгах сонирхолтой байгаа бах. Раундыг авах бол бараг билэгдэшгүй даалгавар учраас. Нийлж гад ядаж ахад нэг бууч гисэн унгаагаад авах хэрэгтэй. Зиглер уг нь раунд эхлэхэд маш гой буудалтай байсан. Raptor. За чадсан гоо. Raptor гарч ирээд сүлдэнд болж Маркусыг унгаачлаа. За оны хайрцаа 7-6 буюу эхний агсыг Games Bug Trotlasa нэг раундын зөрүүтэйгээр тэргүүлээд эхэллээ. Зиглер опта гархан. За Кармаро нэг тоглогч бик орсон. За үсрэгтэн шот алдсан. За бико барьлаа хамгаалж чадсангүй татчихлаа. За нуглаг молигоор шалгасан. Касуке хошоо татлаа. Нэг тоглогч молын дээр гарч ирээд унгацсан. Партн Кларсыг унгаачлаа. Result-ийг сайтанд ганцаар үлдсэн. За цаан Godzilla Beru бомбод дуудаад колдо явчих шиг боллоо. Төгө номын санд. За номын сангаас Маркус гарч энийг унгасан. Партн болгоомжтой болох болохгүй. Зиглер нэг опор шот алдаад унчлаа. Маркус Fortnite-ыг унгасан. За 3 сегнийг ана огийн мэдсэн. City-гээс хүн гараад ирсэн. Урдаас нь Raptor Mark шиг унгаагаад.
дараагийн раундынхан ялтыг Games багийнхаа авч байна. За ерөнхийдөө багууд маа сити талаас маш тааруухан хамгаалтуудыг үзүүлээд байгаа харагдаж байна да өнөөдрийн тэмцээнд. Raptor. Цаашаа гараад clash-ыг унгаачлаа. Marcus. Nice smoke spray. За тэр орхон дахиад бэрүү ерөөхдөө пиклэх энэ. City-дэр result-и. Омптаар арц сууж байгаа юм байна. Төгө. Аката. За тайминг хүлээгээд байгаа шиг байна. Хатчих. За тоглолт маань гацчлаа. Дахиад техникийн асуудал гарвуу? Юу осныг бол цаанаас мэдээ өгсөнгөө ямар ч хэсэн пост бол гацсан. Тоглогчид яг байрандаа хөдлөхгүй тогсцоо харагдаж байна. Энэ хооронд бүгдээрээ үзэгчтэйгээ. Let's go. Тоглоомын тухай. Баг зэргийн яриа өрнүүлээд авъя. За ер нь бол CS:GO тоглолдог, PC тоглоом тоглолдог, дээрээс нь CS:GO Тэгэнтэй тоглолтог хүмүүс маань бол CS:GO-ыг үнгүй болсныг бол маш ихт мэдсэн байгаа. За энэ тоглоомоор цаашаа өсөж хөгжих мэрэгжлийн тамирчин болох сонирхолтой залуучууд маань бол эхний ээлжийн тоглоомоо бол үнгүй суулгаж авах хэрэгтэй болсон. За энэ техникийн асуудал гарлаа. Одоо маш урт нь шалгаад эргүүлээд хариу өгөх бах. За тэр хүртэл хэдүүлээ төр завсарлаадах. За фонтен бидний дэлгэцнээ харагдаж байна. За сая Go-ийн өөрийнх нь баг үүссэн гэсэн мэдээллийг хэлж байна. За тоглогчид тоглолтын дундаас пауз аваад эргүүлээд тавихаар өнөөдрийн туршуулын тэмцээн дээр бол ерөнхийдөө багууд маань маш их баглаад байгаа юм байна. За энэ стрим дээр харин өнөөдөр team тоглолт гараагүйсэн. Энэ саяны тоглолт маань
баг үсэд техник асуудал гарчих шиг боллоо. За эргээд ямар ч гэсэн багийн тоглогчид манд бүгд хоосондоо эргээ орцгоож байна. За таны хайрцаа бол 8-6 games баг 2 раундын зүрүүтэй хөрөх хошуувчилж байсан санагдаж байна. За одоо багууд маань зохион байгуулагчтайгаа зохион байгуулагч зүгээс ярилцаад саний раундыг яаж шийдэх вэ гэдгийг хэлэх ба. За шууд арбуны раундаас GL гэж эхэлж байна. Зиглер урд нь резолти. Lars мэдчих ахсан бодзилаг унгасан. Төгөө унцсан. Вулкан дээр бикогоо. Казокег унгаад авсан. Нэг тоглох зиглэр араас нь гараад ирсэн. 3-3 маш ихгүй байрлалд ороод авлаа. Резолти за араас нь гарч ирээд биког унгаачлаа. Фартен сайтро шахсан. Зиглэр Кларс 2 1-1-ээр нь унгахад CSL Gaming Bug Террор талаасаа 1 раундыг авлаа. За саяны раундыг ерөөхдөө дууссан гэж үзсэн болоо да. Чот барай солиод эхэлчихэж байгаа. Games Bug-ийнхаа CT болоод Нэм 7 гэж дууссан юм болоо 9-6 гэж дууссан юм болоо трийг биднэрт мэдээж хэлэх ба. Нэг онсон. The Games багийнхан эк раунд да маш хурдан дуусгачлаа. CSL Game-ийн 2 раунд авсан. Мэдээж Games баг бол тоглолтыг хөшөөсч байсан. Хэрвээ 8-7 бол одоо CSL Game-ийн баг 9-8 гээд 1 раунд дор тоглолтчлаад эхэлж байгаа бах. Аль татаа раундын ялтыг өгснэг танаас биднэрт хэлэх баха. За смокын дондор мэдрүү төгө гарлаа. За апс руу Казуки өгсөн. Ларс Петер нэг тоглогч унгаж байна. Дондор төгө нэг хүнтэй резолтыг тулна. За смок дөнгөж ярилгахад харсангүй нэг таг аваад өөрөө наалсан. Казуки апартнаас дээрэс нь харах боломжтой. За бомб А руугаа ирж байна. Бико эндээс маш гоё юм дээ. Нэг унгасан, хоёр дахиад чадсангүй өөрөө унсан. За эс рүү унж ирсэн хүнийг төгөө унгаачлаа. 3 эсрэг 2 болоод авлаа. Зиглэр бананагаас болгоомжлоод байна. Гоцило мол шидэгт нь таймингтад араас нь гараад ирлээ. Зиглэрийг унгахан дээ. А зиглэр унсаа. Маркус ганцаараа. Бомбтойгоо 30 секунд. Цэн байна. Том хэлсэнд төгөө байрандаа хүлээж байгаа. Нэг ч уг нь хүл алдаагүй. Харсаа. Хэдшот. Гэнс багийнхан. Хоёрт гагсан эхний раундаа. Авч байна. Modinate мэдрүү шийдсэн. За энэ банана руу опта тоглож шахсан. Нэг shot miss. Shot force by is in bed. Мөнгөөр бууац гасан. Бартен дээр нэг тоглогчийг бүүслээд авлаа. За би shot B-рүү тоглох нь дээ. Coffin smoke гэсэн raptor boost-ын дээр. City smoke. Дэндүү гэптэй смок шидчих шиг боллоо доо. За
Fart and Raptor 2. Хоёр талаас нь crosslad буудах нь дахиад smoke давшруулад бүтэн оруулж хийцэн. Тав тоглох шууд бананагаараа орж ирхэн. Coffee smoke. Fart and болгоомжтой байхгүй. За fart та хоёр туулсан double spray. За дээрээс нь харна. Raptor унгаачлаад за зүрүүлээд унгаасан. Resulty. Raptor-ыг унгааснаар нэг эсрэг хоёр үлдэж байна. За city-ргөө дахиад яг шахачлаа. За Biko барьас олж байгаа. Окта resulty-г унгаачжээ. За ингээ games bug. Дараалаад 2 round. Талаад авлаа. Ингэснээр terror class тоглож байгаа CSL gaming bug-ийнхан маань. Гарфуутай. Оголтыг энэ раундыг үргэлжлүүлэх юм. А хөлийн чимээс сонсон учраас төгөө. Мэдээ смоклод бойлеро молидод авлаа. Бойлерт нэг гэсэн инфог мэдээж хэлсэн баг. Төгөө энд. Бико снайпертэй. Партиг харж байгаа юм байна. Та бойлероос цугуух гад байна. Мэдээс дагуур цугуулсан. Double spray, triple spray! За класс гарч ирээд унгаацаа. Шот алдчихлаа Бико. Я мэдээс нь Raptor гарч ирээд классыг унгаасан. За ямар амар spray баа. Нэг лайнаар 3 хүн унгаагаад авлаа. За Games багийнхан. Хоёрт хагастай тоглолтыг өшөөшлөөд эхэлсэн. 3-2. Бойлер лөө Казуки орох нь. Фарт нэг унгасан. Өөрөө маш бага амтай болоод авлаа. Бустен дээр төгөө байгаа. Миленийг контролцсон. Бико Кларсыг унгаачлаа. Флаштад Софти гарч ирээд. Нула. Апартн Казуке. 4-3. За бомб Б чиглэлтэй ерөнхийдөө хоёр тоглогч нь явлаа. За Казуке хөлийн чимээ сонссон багийнхантай инфо өгч байгаа. Б дээр нь Ситигээс ч гэсэн хоёр тоглогч болоод авлаа. Бико шууд ретекийг очсон. Эргээд аарго явж байна. Raptor-ыг бүстэн дээр гаргаж өгсөн юм байна ерөнхийдөө. Коннектор араад үлдчихжээ Бико. Раунд тоосоход 35 секунд үлдчих байна. Бико Казукиг мидэд унгаасан. Коннекторт унгаалаа. Энэ шууд Б гэсэн тоглолтыг ойлгочих шиг боллоо. За Смокро Зиглерийг унгаасан. Дефолтн дээр бомб тавила Маркус. Бойсон бомб тавьжгаад Бико Маркусыг унгаасан. Games багийнхан 4-2 боллоо тоглолтын өнөө хайцаа. Пико мэдрүү пиклэх боломжтой. Позишн дээр төрсөн. Шот пиклэх нэ. Алик усрээд орчлоо. Оо за шот болсон эсэмжигэр. Террорийнх нь тулж байгаа юм байна. Өчигдөр нэг унгасан. Resulty. Унчлаа зөрөөд трейдэн дээр.
Я дөрөв эсрэг хоёр. Төгөө апартын контролыг авсан. Бомбыг ерөөхдөө ганцаараа хамгаалж байна. Арын энд. Пико! Баярнда. Лорс! Төв бачта цаанаас нь Фартон гарч ирээд Фларсыг унгааснаар. Гэмс баг дахин нэг раундыг өөр юм болгож авлаа. За одоо CSL гэмин багаас. Бай орж ирж байна. За гарбуунууд бүхэндээ нэг АК авсан. Тэгээс маш хурдан моли орж ирээд. Тэгээ өргөдөө контрол та давлаа. За смок харин жоохон өрлөгө тулгаа шидсэн. Годзилла, Годзилла. Хэдшот ярд Годзилла. Боб флашн дээр хэдийг унгах нь бүгдээ харцгаая. Даш давсан. Хэдийг унгалаа. За зүрүүлээ трейдэн дээр чадсангүй. Партн унчлаа. За би сайд клэр шууд 2-2. CSL гэм багийнхан трейдэн дээр маш олон хүн шууд унгаагаад авлаа. За бананага. Азуке контролцсон. Нэг банана гэсэн инфо мэдээж очсон баг. Смоко хитгий гаргаа шидчихлээ. Казуконсон. Маркус айтын дотор аугтай. AUG. Headshot нэг. Төгөөг унгаж чадсангүй. Games багийнхан 4 раундын зэрэгтэй 6-2-оор тоглолтыг тэргүүлж байна. За бико дахиад шууд мид үсрэх гээд байх шиг байна да. Урдаас нь result эстэд. За шууд үсрээд boiler руу орчлоо. Урдаас нь molly. Nice. За molly дээр гүйж гараад тал амираа нэг унгаагаад авлаа. За Kazuki end. Boiler дотор ороод ирсэн явж байгаа. Борийнх нь үүдийг бик харсан снайпертай. За бананагийн беги хоёр тоглогч маань ерөөхдөө хедшотын байрлалаас банана контролтцсан байгаа. Би бол бодохдоо эхний хагасыг 8-7-оор дуусгасан болов уу гэж бодож байна. Багууд шууд байраа солицсон. Бико шот алдсан. Эргээд орсон. За энэ дэс Годзилла хамгаалж өгсдөө. За төөгө харин. Crossfire хийгээд тоглолт чиг унгаацсан. За Smoker Prefire хийж байна. За бустен дээр энд Fart нь байгаа. Сайтан доктор Raptor хоёр талаас нь хайчиж буудах нь. Тоглолт дуусгаад 25 секунд. За ороод ирлээ дээ гуруулаа. Нэг унсан. За одоо бүстэн дээрээ зээс унсан. Маркусыг чадсан гоо. За 3 эсрэг 1. Үтэк маш хурдан орж ирлээ. Бомба дэвсэн, флаш авсан. Маркус нэг унгасан. За бико гарч ирээд Маркусыг унгаачжээ. GG гэж зарлаж байна. За гэмж багийнхан. Энэ матчинг ялагчаар бүгээр тодорж байгаа юм байна. За ингээд CSL гэмийн багтаа бас амжилт хүсье. За ингээд өнөөдрийн дөрөвдөх матчийн тулаанууд маань ерөөдөө өндөрлөж байна. За Games баг Softgame центрийн зүгээс явуулсан лайв тоглолтын шууд дамжуулалтаар
энэ хоёр багийн тоглолтыг үзүүллээ. За social media 3 хаягаар тэмцээний маань шууд дамжуултууд явагдаж засагдаж байгаа учраас үзэгч залуусыгаа бас маш олоолаа үзхийг news тайлбарлагч миний би уриалж байна. За ингээд Games багийнхандаа баяр үргээ амжилт хүсье.